Эрүүл мэндийн яам үзүүлж байна. Бэлгийн замаар дамжих халдварын үед дараах шинжилгээнд илэрнэ. Үүнд бэлгэрхтнээс үнэртэй өнгөтэй шингэн гарах, загтнах, улайх, хорсох, бэлгэрхтэн дээр яр, шарх, дуурал гарах зэрэг болно. Танд дээрх шинж тэмдэг илэрсэн тохиолдолд харьяа анхан шатны болон аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг халдвар төвчин судлалын үндэсний төвийн улаан тооц эмнэлэгт хандаарай. Эрүүл мэндийн байгууллагууд хувь хүний нууцыг чандлан хадгалж, үн төлбөргүй оншуулж эмчилнэ. Харин эмчлүүлээгүй тохиолдолд эрэгтэй хүнд шээс задгарах, дөрүү бүлчирхэ, томрох, үргүйдэл, хавдар болох эрсдэлтэй. Эмэгтэй хүнд уман гадуурх жирэмслэл, ураг зулбах, дутуу болон амьгүй төрөх, төрөлхийн эмгэгтэй хүүхэд төрөх, үргүйдэл, хавдар болох эрсдэлтэй. Монгол Улсын Эрүүл мэндийн яам.